Мэндийг хүргье. За мөгийн сайн байна уу? Сайн уу? Одоо би албаар хөлдөөсөрөө гаргав. Дэлхийн хамгийн ордон хүн гэж кинод гардаг шиг. За 7 нүрийн даваагаас баасангаар яг энэ цаг мөчид радиогийн 3 дугаар студиэс өрчийтлээ Мишэ X бариатаагаар үдээ ачаар нэвтрүүлэг маань эрхэм сонсч удиртанд шууд хүрдэг. Яг одоо Улаанбаатар хотод 11 цаг 12 минут болсон байна. Өнөөдөр 2024 оны 4-р сарын 1 буюу Инэдмийн баярын өдөр хамтдаа өрчийтлээ Мишэ гэж байна. Ингээд студид хөтлөгч Гэрлээ Мөнхбат за тэгээд маань найруулагчаар Гамболдын ангараг нар айлтаж байгаа. За өдрийн мэнд. За баярлалаа өдрийн мэнд. Нэвтрүүлгийн хамтран аялагчаар дэлхийн стандартыг Монгол урайтай Burger King за мөн Монбет авцалбгийн төв хамтран айлтаж байгаа. Баярлалаа. За чи ч одоо баг 40 хоног хөтлөөгүй шүү дээ тий. Хөөе тэгээ би юу яасан? Сонсогчийн үүднээс ингээд радиогоо гаднаас сонсох бас их юм сурдгийм байна. За тэгээд оройны 2-оос их юм сурсан. Тэр хоёр чинь ингэдэм байлээ. Шашуу маршууга. За одоо ингээд манай нэвтрүүлэг дараа жил явах уу, явахгүй юу гэдэг танаас шалтгаална. Шэр. За тэгээд үдээ хажир нэвтрүүлгээ авч үлдээ гэж сонсч байвал манай групп 300 хэдэн гишүүнтэй байгаа. 324 мянгуула. За үдээ ачруулууга постуудаа сайн бичээрэй. За тэгээд давтагдж гин гэдэг зүйл их гарсан. Тэгэхээр яасан бах нь та пост орж ирэхгүй байгаа учраас эхэлж бичсэн постуудыг давтаж уншиж байна л гэсэн үг. Тийм ээ. Тэгэхээр постуудаа сайн бичээрэй. Шэр. Нэвтрүүлгээ авч үлдээл гэж бодож байлаа. Одоогийн төлөвлөгөөгөр бол одоо гарцсан үргэлжлэн төлөвлөгөөгөр л ирэх жил үдээ ачир нэвтрүүлэг байхгүй. Яа чи яах гэж ингэ сэтгэл санаагаар унагааж байгаа юм бэ? Харин зүгээр хилцсэн дээр штэ итгэх шиг. Тий байхгүй. Ирэх жил үдээ ачир нэвтрүүлэг нэг хэсэгтээ зогсно гэж төлөвлөсөн байгаа. За мөгийн продюсерийн үед хэлж байгаа шиг байна те. Би одоо гоё ихний нэвтрүүлгийнхаа үзэлтийг хэсгэж байгаа чинь нэ. Тэгэхээр ингээл одоо хүмүүс амар их пост хийв шүү. Төмөс. За эхэлхөө. Би эхлэх юм байна те. За Гамбатра гэдэг залуу. Сайн байна уу? Миний өмнө нь бичсэн 2 хөгжилтэй төв хоёулаа уншигдсан болохоор урамшаад 3 дахь оруулж байна. Нэг нь хөгжилтэй гэмээр явдлаа бичье. 2000-ад оны ихэнх үйл байсан баг. Nokia утастай байсан үе. Тэр үе зурагтаар пицца захиалгаар хүргэнэ гэд рекламтлаа. Монголын анхны пицца. Тэгээ баг анхны хүргэлтийн үйлчилгээ байсан баг. Би их л олзуурхаад пицца захиалаад тэгээд хүргүүлчих юм байна гэдэл утсан дээр пицца гэд хадгалчих. Тэгээд баг сарын дараа авахаа нэг өдөр хийх юмгүй утсаа оролдоод хадгалсан дугааруудаа эхнээс нь уншаа сууж байсан чинь нэг дугаарыг П гэд хадгалчихжээ. Энэ одоо юу вэ? Хэнийг П гэд хадгалцдаг байна гэд дахин уншлаа. Яа харахгүй л П гэж уншигтаад. Тэр үедээ өөрөө сандраа чичирээд бүр хачин боллоо. Ямар сони юм бэ? Би одоо хинд тэгж их дургу үрээд тэгээд бүр тим нэрээр хадгалчдсан болоо гэд өөрөөсөө баахан асуулаа. Тэгээ бодоод хэнийг ч тэгж хадгалснаа олдгоо. Дугаарыг нарахаа нэг танил дугаар. Тэгээ жаахан тайвширч өөр тийшээ харж байгаа дахиад нөгөөх уншлаа. Тэгсэн яасан баг? Пицца гэд хадгалчихъя. Пицца гэж хадгалснаа П гэж уншаад байсан байгаа юм. Бүр хитгэд уншаад яалтчгүй л Пэда. Тэгж уншигтаад байсан гинэ. Пицца гэдэг үгийг хальт харуул яг тэгж андуургд юм бэлээ. Тэгээд өөрөө сандарчгаар зөв харж чаддаг болчт юм байна гинэ. Гэтэ одоо ингэдэг нэг юм шин танилцсан хүмүүний ч юм уу те ямар нэгэн байдлаар одоо ажилтай холбоотой бол ажилч гэдэг юм уу те төсөлтэй холбоотой бол төсөлч гэдэг юм ард нь ямар нэгэн байдлаар бичихгүй бол зүгээр ингээд Мөнхбат гэд хадгалчаар дараа нь ямар Мөнхбат нь мэддэхгүй. Одоо би чамайг үүлэн мөсгөж чадлаа. За баярлалаа. Тий Никитаны гоё дуу өгч үүлэн мөсгөөд. Ягаан үйл өгдөг л те. За дараагийн сонсогч Алтан баг нь гант аваа гэдэг залуугийн үйлчлэлтэй дүүхэн. Нэг таньдаг ах уу байд юм аа. Եв очтой гинэ. За нэг өдөр бид хоёр дэлгүүрт хараад мань нэр юм зээлж байгаа болтой үрийн тансанд бичүүлж байна. Тэгснэ. За би ер нь хэдэн төрөний өртөө гэдгээ хараатгая гэд дэвтэр харж байснаа. Хүүш миний бүтэн нэрийг бич. Евнгээ бичсэн байлаа. Айгуу дараа Евнгийн мөнгө нэхээд онно гэж авдیں۔ Худалдагч дээр саваад унчихсан. Ядаж байхад өөрөө их эмоцтой ярина. Үхтлээ инээж илээ гинэ. Айстай юм чин 50 төгрөглөөс мэт. Тийм үү? Тийштэй түүцэн 50-аар дар сүлд 100 болсон. Сүстэй. Гөхий 100 евэн 50 төгрөгийн юу юм хүүхтэй наа. Би ястаа евэн бэлцтэй харж байгаагүй шүү. Гөхий 80 төгрөгийг бол мэднэ. За мөгийн гэдэг сонсогч. Нэг охин худалдагч ихчид өөрийгөө хөөхөн тухай ярьж байхад нь яваад орлоо. Гэтэл худалдагч их залгсан юм уу? Яасын хүнс цуглуулж явсан намайг хавчуулаад манай мөгийн л өстэй хөөхөнд өгөөл аваа ийс. Өнөө охин над руу харснаа
Одоо ийм их хөөрхөн гэхээ болсоо хинч хийлэгдэг болсон сормуус хамар энэ төр хөөрхөн гэхгүй харин би бол өвөрмөц энэ нэгч танаа үеийнхэндээ л хөөрхөн байх гэж авсан. Мөн мөрөөр явж байгаа би царай мотой болцсон олж. Юу амар хэлтэй. За Ника GB гэдэг залуугийн үйлчлэлд өгөн. Сайн байна уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Нөгөө таазнаас цус тусдаг постны юм байна гинэ. Энэ яасан? Мэдхгүй санахгүй наа. За ахаад нэг цустай холбоотой пост өчнө гинэ. Саяхан савта бензин уусан гэсэн явдлыг сонсоод өөр тохиолдсон азгүй явдлаа бичгээр шийдлээ. Яна цус ууц юм биш үстэй. Ямар амар юм бэ? За 2005 байна уу 6 оны үед оюутан байлаа. Хавар илүү намрын нэг халуун өдөр байлаа. Дээрээс нь заалан тоглоод халууцаад амар ам цангаад байв. Тэгээд игчийн ойрхон тул орж юм олж уухаар явлаа. Игчинд ороод хөрөөгч онгойлготол төмний колаахан тэр азны юм гээл цангасан хүн самнаас нь шууд залгилж өглөө. Тэгсэн нэг л бишээ. Нэг л үеиг амтагдаад хоолоо зураал явчлаа. Дотор муухаараа бөөлчихнэ. Тэгэл 0 очоо бөөлцөн чи бурхан минь 0 цусаар л бөөлж өдөлаа. Тэгсэн яасан байх нь вэ? Игч нохоонд хоол инж өгөх гээд колоны савнд хийгээ хадгалсан байсан. Малын түүхий цусыг ууцсан бахна. Цус чамхаар ингээд нэг өтгөрчдөг шүү дээ. Тэгээд нөгөө нохоонд хийж өгдөг. Тэгээд хоол хийж өгдөг. Тэр нь бүр нилээн удаан хадгалсан бол та харлаад өтгөрцөө. Игч үеэл хоёр сонсоод баахан шолс. За тэгээ болоогүй одоо бүр азгүй явлаа чи. Би 5 цулд их дуртай үнэлтэй. Тэгсэн тэр түүхий цус ууснаас хойш 5 цул итгэн байдгаа өндрийг нь автал бөөлж өгдөг бол Тэглгүй яа тийм бэ ёо. Би одоо өмнөөс нь би одоо 5 цул хийж чадахгүй байна уу? Ёо амар штий. Одоо тэгээд 5 цул гэхээр дарааны шүүс гоожоод эдийг гэхээр бөөлж өдөг болсон доо. Тийм азгүй те бүр нэг заяана хайсан шаар гинэ. Ёо амар юм аа. Юу ядан гэсэн шүү дээ. Месийн эмчнэр тэгээ их барих эмчнэр дандаа нөгөө нэг цустай ингэж ойрхон байдаг. Тэгээ тэр хүний цус ч бас их нөгөө ер нь бол ингээ үнэр те айгүй хорддог юм одоо ер нь их хордоо нөхцөлтэй ажилладаг гэж үздэг юм лээ. Тэгээд эрт тэтгүр мэтгүртэй гардаг гэж ялж шүү дээ. Тийм үү. Ялангуяа их барих эмчнэр хүний цус айгүй ялан үнэртэй байдаг гэсэн. Тийм бах те. Амар яй. За Дашвалбар гэдэг залуу. Дээхэн үед гэх нь цаашаа 2017 8 оны үед байхаа та. Би гэдэг хүн анх удаа урд хойд хөршөөсөө өөр нутаг алс холыг зорж сурч боловсроод алан тална гэ Турк улсыг зорж онгоцонд анх удаага сууж үзвэ. Суухаас өмнө таньдаг ах эгчтэйгээ ярьсан чинь надад бас хитэн зөвлөмж өгч яах юм. Тэр зөвлөмжийн дагдаг л буруутсан. Хамгийн онцлог нь энэ хоёр л та. Нэгдүгээр хэн онгоц сүрүүл нөхөн төлбөр ар гэрт хэмжээний мөнгө өгдөгөө. Нисэж яваа үед нь хүн төнгөнөөр бийцэж болохгүй. Шууд агаар цацагддаг. Тэгээд хүн дээр өнөө торгуултаа энэ төр гэдэл. Ямар ч сүрэлгүй газарцсан ч 0 орч чадахгүй 10 хэдэн цаг тамлуулсан. Аргаа бараад ундааны савнд хөнгөрч байгаад баригдаад нүүрийн газаргүй болж үлээ. Намайг нисгүй синдромтой гээд онгоц газардах хүч нэг жижигхэн өрөө цойжилсан гинэ. Онгоцон дотор нэг жижигхэн өрөө цойжлоод явсан байдий. Намайг тэр олон хүмүүс яавч зүгээр хараагүй ойлгомжтой гаж донтон гэсэн бахаа. Би нэг аах ингээд нөгөө нэг богоо ийм суурин газар зогсох болохоор нөгөө төл чинь ингээл нойлоо төгччихсэн шүү дээ. Ямар хаашаа ингэж удаад нэрээ тэр чинь ингээд суурин газарт бид нар яваг юм чинь тэрэнд үлдэх гээд шүү дээ. Тэгээ явдал донд л гаргалах явдал донд бооно 0 онголоод ирсэн шүү дээ. Тийм байлээ. Тэр энэ нисгүйн синдромтой гэж нэрээ яг тийм хүнийг аюу ад гэсэн заалнаас нь авч туснаа суулгадаг гэсэн. Тэгэхгүй тэр хүн чинь ингээд орилоод уйлаад онгоц сүнлөө мөнлөө гэд. Босод хүмүүстэй нөлөөлдөг байна шүү дээ тий. Манай тэгээд эвтэйхэн хажууд аваа суулгадаг гэсэн. Манай арслан шүү дээ. Би боо Тэр шиг нэрээ нисгүй синдромтой гэдэг нэг жижигхэн өрөө цойжилцгч. Түлт айгуу бол гаж донтноороо дуудулсан баг л гэж. Тэгээ энэ хүү за түркч бас гайгүй ойрхон. Энэ хүүрээ тэгээ нөгөө нэг бүр амар 8 10 цаг нислэгт оруулаад одоо тэгээ яах мэдгүй. Ундааны саунд пиццадахтай хэ. За дүгс сот нэмж өгдөг залгыг өчлөлтөд өгөх байна. Эхнэрт хоёр зорьсондоо өөрч 1998 оны Солонгосын эдийн засгийн хямралаар Монголдо буцах болж онгоцны буудлын хүлээлгийн танхимд нислэгийн хүлээн сууж аваа. Гэтэл нисхийн ажилчид хоорондоо богино холбооны яригчаар хоорондоо ярилцсан. Хормын төдийд хаанаас гараад ирэх гэлтэй олон хамгаалтынхаа эрсцгээ байрлал эзэлцгээ эвнэн зогсоход бит хоёр за энд нэг юм юу юм боллоо шүү гэж айц төрж эхлэнэ сте. Ийхүү төвшүүртэй байж байтал чанга гарагчаар Монгол нисэх зорчигч байд билээ шалганы нэвтрүүлэг тавцангийн хэсэг тоочрлоо гэсэн мэдээтэй давхцаа. Газраас ургаад ирүү гэлтэй өчнөө монголчууд нэгэн зэрэг зүг бүрээс гүүхээр гарч ирээ.
Өнөө тавцсан бүч ангууд бид хоёр сандран босоод тэр их бужигнаа татагдан ороод явчихлаа. Хамгаалтынхан бидний нэг игнэнд оочрлуулах гэж өстой алаан болд юм байна. Ойрлон, чарлаан, хэрүүл, тэмцэл болон бүгд л ихний хэсэгт орохоор үзэлцэн байхыг хараад эрт цагийн эрлэг дайчид хэрэм цамгаг эзэлгээр дайрч буй дүр зураг нүдэнд өөр ирэхгүй үзэгдэж билээ. За тэгээд арай гэж билетээ шалгуулад цааш унан тусан байж хонглоор гүйлдэн цайсны дотор талд орсон дайчичиг нийтээр шахталцсан урагшилсаар гарч иртэд тэр үед онгоц руу өргөж өгдөг автобусанд орохоор дахин алалцсан болов. Нэг юм алалцаж яж автобусанд ортод агаар дутагдсан хүйс элдэн өнөр үнэрсэн орчинд нэгнийхээ сух салтаанд хавшуулагдах нь холгүй шопроодлогдсон байж ухаан алтгаас өмнө нэг юм онгоцондоо хүрсгээж буух гэтэл бүгд гаццгааж ёстол туслаар арэ гэж өчнөө удаж яж нэг юм бууцгаалаа. За болоогүй одоо хамгийн аюултай хэсэг рүү дайжд байна. Довтолж эхэлвэ. Онгоцны шатнаас бүлтэрч унахгүй татлах гэж байна. Тийм амри болчих юм уу? Чухал учир нэгнээсээ сайн зурсаар онгоцондоо орсоож ялалт байгуул санаа амарцгаава. Хөлсөөс иврэнгээ цонхоор харцууд дараагийн автобусаар 4-5 хөнчөлөөд нарахгүй бууж байгаагаар хүүхийнээ дөрвч бас ичиг сэтгэл төрж яснаа нуух юм бэлээ. Ийхүү манай үеийнхэн чинь энэ амьдралд хүрэх гэж ёстой. Бүгд л зөвхөн нэгт орохын төлөө алалцаж яж хүрсэн юм биш үү дээ гинэ. Йоо, энэ нэлээд техник юм яриа. 98 оны юм чинь. Гэтэ тийм байна. Одоо ч гэсэндээ одоо нөө хүүхдийн амралт эхлээд манайхан чинь хүүхдүүд аваад 91 байлт эзлэгээр явцсан бид штэ. Харсан биз дээ. Тэр иммиграшнээр алалцсан. Надаас л явсан. Үүдтэй хараа хамгийн амар заяа. Зүгээр л хүн бүгд л өөртөөхөө суудалд сууштэй. Тэгээд ингээ харахад айлч онгоцны буудлын дээр заяа. Одоо ингээд нөгөө нэг гээд нэгтлээгээл тийштэй. Монголчууд л шам барлаад ингээд ингээ алалцсан. Би чи нөгөө сандлын номер гэж өгдөг зүгээр булаацчих авдаг байна. Автобус нь жолооч харцсан хгүй байдаг шиг л. Тийш зүтгээд байд юм байна гэж бодсон шүү дээ. Одоо энэ гэхдээ 90-д оныг бол арай гайг болсон. Гэхдээ л энэ үзэгдэл байсаар л байгаа. За хоёлаа хамтрал хийж байгаа юм дэлгэх үү? Тэгээ. За Улаанбаатар хотод 11 цаг 24 минут болсон нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Монбет авцалбгийн төв хамтран ажиллаж байна. За Монбет одоо ер нь 27 цаг ирж байна. За надаас ахуулаад ингээд өвлж зогсоосон машина хөдөлгөж эхэлж байгаа бах. Тэгэхээр 27 цаг эхлээд смарт онцлогоо хэлгэцэн дээр бах. Тэр нэг сэгсрдэг онцлогоо гэдэг юм байлаа. За. Тий нэг өргөдөг юм дээр гараад өргөж байгаа. Тэгээд жолооч дотроо сууж байна. Тэг сэгсрээд байгаа. Тэгээд сэгсрэж юм дээ. Бодлоо яриад. Нэрэ. Тийм үү? Нэрэ харин тийм. Тэгээд сэгсрээд гараад ирэнгүүт яг тэр хүний онцлогоо шиг. За таны машины 4 дугуйт дээрээ баглагдсан тэр бүх юмнууд чинь тэр муудсан маань. Тэрийгээ соль. Тэгээд яг зурган дээр гарч ирнэ. Тэгээд зурган дээр ингээд энийгээ солиороо. Тэгвэл нөгөө 4D 5D гэдэг шиг хараад байна те. Янзын. Гэхдээ энэ дотор нь заавал суух шаардлагагүй шиг байна. Тэгс сэгсрээд. Тэгэхгүй намайг дотор нь сууж ээж хүн тэр нөгөө юм ууга араа салгадаг байхгүй юу? Тийм тэгээ жолооч нь дотроо сууж игээл ороод дээш нь өргөж байгаа л тэгээ сэгсэр амар. За. За тэгээ манай Монбет бол маш олон жил манайхтай хамтарч ажиллаж байгаа тий. Тэгээд ОЕМ гэдэг нөгөө дэлхийн стандарт байдаг шүү дээ тий. За энэ стандартыг бол хангасан маш сайн чанартай сэлбгүү замун Титан брендийн амортизатор Наклада бас солиулаад за нэг дор автомашиныхаа үйлчлэгийг хийлгэх ийм гоё боломжийг олгож байгаа шүү дээ тий. Сэгсрүүлж онцлуулаад тэгээд дараа нь тэр сэгсрүүлж онцлуулдаг бол маш сайн шүү. Манайх бол энэс өмнө болохоор хүмүүс гараараа доор нь очиод ингээд татдаг байсан байхгүй. Тэгээд тэр нь ингээд хөдөлжээвэл муудсан байна. Хөдлөөгүй бол муудаагүй гэж үздэг. Энэ смарт онцлогоо ч юм бол би хоёрч онцлуулсан. Машина нөгөө зарах гад тэгсэн юунууд тэгжил энэ нүрхээ супер онцлогоо шүү. За. Бүр ийм эрзэн хүртэл ингээд эрзэж урагдсан байна гэж гарч ирчихлээ шүү дээ. За тэгээ бид нар ч бас нөгөө нэг Тайван улсын нөө Тоян гэ брендийн Cooper гэдэг яг юу ярьдаг гэсэн чинь дарваач дэрвэж дарваагүй гээл тий. За энэ Cooper-үүдтэй бас хямдрал зарласан байгаа юм биш үү. Тэгээ Cruise 2030 за тэгээ энгийн нөгөө харьяар болон hybrid харьяарын Cooper-үүд байгаа юм байна тий. Тийм байна. За утасныхын дугаар 7010 55 77 гэдэг утсаар лавлаарай. 70 10 55 77. За хаана очих вэ гэхээр та шар хад нөө Эрдэнэтлэн автобусны буудлын хойд талд Монбет гэдэг нэг юм улбар шар син 40 барилга байдаг шүү дээ. Угаасаа том, маш том аягтай. Маш том. За тэгээд очиод үйлчлүүлнэ гэсэн мэ. За ингээд нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Монбет авцалбгийн төв хамтран ажиллаж байна. Баярлалаа. За Улаанбаяр Балдан Дорж гэдэг залуу. За зүгээр ухаар онгоож гэх юм уу, түүх ч юм уу өөр тохиолдсон зүйлээ бичгээр шийдлээ. 7-8 дугаар ангид байлуу да. Шилжилтэл нас юмдаг. Манай найз даваа үедээ бол атмаа. Би одоогийнхоор бол даган баясагч юм а да. Найзгаа их дагаж тэннэ.
Тэгээд охид хичээл тараад гэрлүүгөө явахад нь мань хоёр таалагдсанаатай урдуур нь морточник дахиад л дугуйтаачник жигээд аль болох нүдэнд нь харагдах гэдэл явдаг байла. Атмаа найз бол нэг шүгэлдээд л хүний морь дугуй аваад л унцдаг чадaltaй хүн л дээ. Тухайн үед сумын төвд онгоц байсан бол баг ун чадхал ч юм чадaltaй хүн. Тоогдох гэсэн санааг маань охид мэдсэн бол та хоёр нүдэрээ харах нь байтугай. Нэг нүдэрээ ч хилааж харахгүй маа. Тэгээд хоёулаа ярилцлаа. За яавал тоогдох вэ гэл. Тэгсэн мэрэгэн санаа олд юм байна. Манай аав эвдэрхийн мотоцикл манай хашаанд байдаг байла. Тэгээд хичээл дарах төхөөд ирэхээр л хичээлээ тастан барин нөгөө мотоцикл уул өөд төрнэ. Хүс басаа гойжуулан барин төрж гаргаад хонх дуугархыг нь хүлээнэ. Тэгээд ангийн охид гарч ирээл гэрлүүгээ бөөнөрөө явахт мань хоёр нөгөө мө эвдэрхийн мотоциклтойгоо уртоор нь тоост толаад гарна. Нилээ явж байгаа тэгш тал дээр мотоцикл зогсож чинь эвдэрхийн хэмжээ яхав. Тэгээд мань хоёр асгууг нь мэдсээр өж асаах гэж баахан гიშгэж гарна. Энэ байдал нилээн давтагдлаа. Бараг л өдөр болгон тэгдэг байсан бах уу. Нэг өдөр манай хүргээх мотоциклтойгоо ирлээ. Би жахаас мотоциклээ өгөөч гэсэн тэгэл гэж байна. Яахав шинэ хүргэн дотроо бол дургуул байсан байх л да. Тэгээд найз үтээр сумдалтаж аваа сумын төвөр дээшээ доошоо урагшаа хоошоо тэнж өглөө. Одоо чи бэр одоо би гэдэл хичээлийн хонхч дуугарч байна. Октооч гараад ирлээ. Манайр сүрийг үзүүлэх гээд хаазалж давхаал урдуур нь гарлаа. Тэгсэн холдож амжаагүй хот мотоцикл үнэхээр унтардаг юм. Манайр ч юм бодсонгүй. Буугаад гიშгэж гарлаа астдгүй. Тэгсэн харин ангийн охид зэрэг хашгирт юм та. Хөөй хоёр тэнгээ над мотоцикл чи асахгүй. Эвдэрхийн юм чинь гэж. Охин яг жигнэс лаг мотоцикл шүү дээ. Бүр шоолж гард юм да. Бид хоёрын эцсэн гэж яана. Тэгсэн хөргөний мотоцикл бензин дууссан юм байлээ. Гай газар дороос гэж яг цагаа олж бензин дууссан байж үлээ. Түүнээс хойш мань хоёр дахиж урдуур хайгуур нь яваагүй л гэж. Яа, хоёр бүтлгүй хоёр хог юм байна нэрээ. Эвдэрхийн мотоцикл унаад идэх октод бол уг мэдчихлээсэн юм тийм ээ. Анготой. Ичмээр юм аяа. Жоо хөөгдөд штэ. За, ягчигэд үсгүй өчтөд өгөн. За нэг хэрсүү гэхүү, хил амтай гэхүү 6 настай охиныхоо талаар бичээ. Өнгөрсөн шинэ жилээр 31-нд Герман хэлсэн гинэ. За. Тэгсэн онгоцон дотор өвлийн үгэн гарч ирээд хүүхдүүдэд бэлэг тарааж байна. Охин, хүй, энэ хаанаас гараад ирчв? Би их азтай юм а. Харин яг шинжил тараад өвлийн үгэн энэ үүлэн донд таарад ороод ирж гисэн чи охин. Тийм байх боломжгүй дээ. Онгоц зогсоогүй. Хаалгууд нь онгоош нэгдэг байхад ороод ирнэ гэж байх уу? Биднүүсийг хуураад байгаа юм биш үү? Би тэгсэн илэг үггүй болов. Охин маань одоо 7 настай. Дүүтэй болохыг хүсдэг. Тэгсэн саяхан үеэлэгчтэйгээ видео кол хийлээ. Үеэлэгч нь хамаагүй олоогч одоо жирэмсэн. Охин, би дүүтэй болох гэсэн. Та яг яаж жирэмсэн болсноо хэлдэ. Яа. Үеэлэгч нь нэг шуур нисэж аваад 100-аад аваад ирсэн. За тийм юм гэж хороод хэлэхэд байхгүй шүү. Чи яг яаж жирэмсэн болсон үннээ. Яа. Тэсэн чи үеэлэгч нь стабр өхөө би чамтай ярихгүй гэ уцаа шууд тасалсан гэдэг. Яа. Одоо тэгээ яг юу ч хэлэхгүй. Яг үннээ тэгээд байгаа. Тэгэл борхон минь гээл. Борхон минь гэж яаж юмсэн болцсон гэхгүй яах вэ? За, Миндүүр гэдэг залуу. За би энэ Солонгосын Чэжүүд очиваа. Цуг байсан ах Монгол руу явцсан. Нэг өдөр хийх юм болдохгүй уйдаад далайн ирэг рүү очие гэдэл алхаж байтал нэг шилэн байшин дотор пүүзнүүд харагдж байна. Би чинь пүүз зардаг байсныг чилэхгүй яваад орлоо. Хүүхдийн, том хүний, ирэм, янз бүрийн Nike, Adidas ориг пүүзнүүд төрөл төрлөөр гимн хуучин юм. Пүүз болгоны дээр 5,000 вон, 4,500 вон. Юу вэ? Ямар хямдах юм бэ? Заавал хэл мэдэхгүй. Эндээс чинь байгаа воноор аваад явбал ашиг унах нь гэж бодлоо. Юутаж өөртөө 2 пүүз авъя гэд 2 пүүз сонгоод түгээ шимбал даваа илгэлээ. Тэгсэн эрэгтэй эмэгтэй 2 андаа л гэдэг. Тэгэхээр нь олноор нь өгдөм болов гэд 10 хурууга 2 3 удаа алтгаж тинэлгээд. Мани. Олныг гэсэн нөгөө хоёр чинь андаа л гэдэг. Өөста савж унж. Нэг л биш болоо явчлаа. Үн мэдсэн цаасыг дахиж чичээд уншлаа. Тэгсэн үннийхэн доор хүний нэр байх юм. Нүдний булаа сонгосон 2 бүцээ бушуухгүй байранд нь тавьчаад аваач тавиа сандрахтаа ганц мэддэг үг камсамнида гээл нүүр улаан хүрэн болоод л аваад гарсан. Пүүсний хийм зэвэрлэгэнд орж хөгөөж ирсэн миний нэлтэй. Яа. Тийм бас байна. Чэж юу явж үтснээр чийл мэдгүй. Мани.
Юу яасан ш нэг ABC гээд нөгөө бүх пүүзнүүд одоо брендинг пүүзнүүд байдаг дэлгүүр байдаг аахгүй юу? Тэгээд тэнчэнээс харин өстой 3 пүүз бараг Монгол мөнгөөр 500 мянгаар авсан баха. Юу хямдрал зарлцсан өстой Жигнэс ориг шиг пүүзнүүд. Тий. 2 пүүз ч юм уу Монгол мөнгөөр тэгэж авсан. Тэр юу яадан гэсэн штеп. Одоо манайхны ярьдаг комиссийн бараа тий тэнцээ чин бүр ингээд пресслэд ингээд нөгөө хилээр нь зардаг. Тэгээд манайхын энд авчираад сайхан угааж эндүүдээд ширхгээр нь зардаг. Тий. За дараагийнх нь Баатарчуу Бадням гэдэг сонсогч хөвчлөөд өгөн. Манай найзын хамт ажилладаг ах овоо агсан нөхөр цагдаа далргийтай гэж гинэ. Арилаараа гадуур шоодож байгаа дүүнэр нь зангийг мэдгэд бол гэрт нь өргөж өгч. Ах орц руугаа орохоор нөхдүүд явс. Өглөө ах уу эрүүл хүлгээс аваад гэж гайхаад асуудал. Яг орц руу орж байхад нүдний бууланд төрийн сүлт гэлэлцээд. Цагдагийн балгаад өргөсвөл ах явж очиод 2 нусгаа юу хийж байгаа гэдэг. Тэгээд ирүүл төлгөрөө гэж тийм алдрагийтай гэдэг. Гай угаатай ч тоо. Гэхдээ яг тэгт юм аа. Тийм шүү дээ. Ярын нөхдүүд байдаг байхгүй. Хаа байсан холоос л цагтаа арчаал хорилоод байна. Яа, зүгээр явж тэрүүгээр явжсэн гай өөртөө дуудаад. За одоо болохоор яг үдээ ачир группт ирсэн постнууд байна. За цоолуулсан нь гинэ. Ойтон болоод удаагүй байлаа. Хичээлийн дараа ангид хэдэн огт хичээлээ давтахаар үлдсэн боловч хол ойрын хов жив сонирхчин ярьжээ судал ангийнх нэг хөвгөө орж ирээд октоос жаахан зайдуухан сууж номоод хэлгэлээ. Охид яриандаа халаад хүүг анзаарсангүй яриагаа үргэлжлүүлж байна. Хүү төвлөрхийг хичээвч октын яриа чигтэлцэл сүулдэ бүр сонирхлыг нь татж ийн гэж юу. Бэг их охин голлон ярьж байна. Би анх пионерын төсөлд цоолуулваа дадлахын багшаараа амар өвдсөн. Анх удаа цоолуулсан амар өвддөм байлээ. Тэгээ хүүхэд байсан болохоор дахиж юм хийхгүй байж байгаад битүүрчлээ. 8 дугаар анги төгсөө техникумд орсон чинь ангийн октынх нь бүгд цоорох. Дахиад цоолуулмаар санагдаад ангийнхаа өвдөр цоолууллаа. Өмнө нь нэг цоолуулсан юм болохоор арай гайгүй өвдсөн шүү. Тэгээд нэг юм хум хий гэж бодохгүй, олигтой ч юм олдохгүй, ихэнхдээ хоосон, завгүй, хичээлдэг үсээр байгаа битүүрүүлчихсэн. Төгсөөд суманд багшаар очлоо. Ажил албатай том хүн болчоод муухай юм даа гэж бодоод сургуулийнхаа нэг өгшийг гуйж байгаа дахиад цоолуулсан. Тэгээд тэрнээс хойш хашраад байнга хийгээд байсан. Одоо дахиж битүүрэхгүй байхаа гэж байна шүү. Би 21-т төв бууд уучсан. Залуу хүү гайхаж хөөх октооч ийм хилэн талгүй ярьд юм бах та. Намайг орж ирснийг мэдхгүй хамаг нууцаа ярьчлаа шүү. Одоо яана гэж санаа зовоол. Сонсоогүй царай л номоод ирлэн худал унтж байгаа дөрөвдөлгүй. Тэгтлүүр нэг хүн чи тэгэд юугаар цоолуулж байсан гэсэн нөгөө бэ гэж охин. Оо цайны шаар харандааны бал интернерэл цоолуулж байсан гэхэд хүү бүр юу ч ойлгохгүй болж толгой нь иргэлээ. Гэхдээ тэгэд үл сонсогч болон унтж байгаа дөр үзүүлж байснаа. Мартан хүүе та нар чи юун тухай яриад байгаа юм бэ гэж гинэд асууж огтж зочин чи хизээ орж ирсэн юм бэ мэдээгүй штэ хэмээн шуугилтоо. Хүү сонсноо ярьж юу ч ойлгохгүй бодснаа хэлэхэд нөгөө дүүл нь илгээ өгчлийг нээж чих тэнэг минь гэсэн. Гэхдээ тэгээ та нар чинь чих гэж огт хэлэхгүй ярихаар чи яаж ойлгох юм бэ гэж гайхахад чамайг орж ирэхээс өмнө эмэг бүгж яриад тэгээ жихээ яаж олуулснаа ярьцгааж исэн юм аа. Чи хараа асуусан сайн боллоо. Тэгээгүй бол намайг буруугаар ойлгохгүй байж гэж бэ хэлснээр маш том эндүрс нь ойлгожээ. Энэ хөгжилтэй түүх дээд сургууль төгсөн төгсөл яригдсан да. Та нар бас эхлээд буруугаар ойлгосон бидтэй айн гэж байна. Чи чихээ цоолуулж ирсэн үү ер нь? Үгүй юу те. Би чихээ цоолуулж байгаагүй. За вэ ч өстой 21-т. Би чихээ цоолуулъя гэж их хүсдэг байсан. За, Улаанбаатар хотод 11 цаг 35 минут болсон. Нэвтрүүлгийн хамтран авиалагчаар дэлхийн стандартыг Монгол ураатай Burger King за 13 салбар болон хүргэлтээр хэрэглэгчтэй үйлчилж байна. За, Burger King хүүхдүүд Burger King-ээс юу захиалах юм бол Burger King захиалах юм бол тэр Kung-Fu Panda-гийн юу авч байгаа юм бэ лээ? Тоглоом. За. Одоо нөгөө сая Kung-Fu Panda 4 гарсан тий. За. Тий, нөгөө Pog гэд бавгаад гэжтэй. Pog авч болно. Эсвэл тэр Shifu-гийнх нь юу хүүхдүүд тэр дөрвийн тоглоомыг авч болдог гэх. За би одоо сая яг эмнэлэг твцэн хоногийн тоо 21 штэ. Тэгээ мэдээж өдөр болгон эргэлттэй байна гэж байхгүй тий. За нэг бас өснө хөөрхий. Тэгээд за яста олон ч хоол захиалгардууд авч ийцэн хамгийн хурд нь Burger King гэсэн. Тийм үү. Яста амар юм бэлээ. Яста хурд юм бэлээ. Гэхдээ магадгүй нөгөө миний хөвчжсэн одоо гэмтлийн эмнэлэгтэй Burger King-ийн салбарын ойрхон байсан болоо ш тэгсэн байж магадгүй. Тэгээ мэдгүй ямар ч сан хамгийн хурд нь л Burger King айгүй хурд ирсэн. За. Яста тийм байлээ шүү. За тэгээд ер нь бол даваа гараг бүр бас өнөөдөр гэсэн үг шүү дээ. Burger King-ийн хамт олон хүргэлтэндээ бас онцгой урамшуулал санал болгоод юм бэлээ. За мегмар гарагт болохоор салбарт ирсэн хэрэглэгчдэд зориулаад 2 ширхэг бүргэрийн урамшуулал зарладаг.
Ааха. Тэгээд Super Day гэдэг урамшууллын багцуудаас амтлаад шинэ 7 хоногоо манайхаа эрч хүчээр дүр эхлүүлээрээ. Дэлхийд хамгийн их зарагддаг Burger King-ийн салбаруудаас хамгийн их зарагддаг төрөл нь гэсэн чинь үхрийн махтай Whopper бургер гинэ. Тий. Тэр одоо ингээд нэг давхар бүргэр, дамгар бүргэр гэдэг нь шүү дээ. Гоё юм байлээ. Тийм. Тэгээд бас нэг нэг хүүхнүүдээс жижигхэн ангаад нөгөө бүргэрээ хазаж чаддгүй шүү дээ. Би гоё шинэ юм сурсан. Цаастаа боодолтой хахт ингээд шахчдсан байлээ. Ингээд тэгээ хавтгаа олгоно шүү дээ. Тэгж хазахаар хазагдсан байлээ. Би яасан. За Burger King 13 салбараар хэрэглэгчтэй үйлчилж байгаа. За Улаанбаатар хотын 5 дүүргийн 80 орчим хороонд хүргэлт хийж байгаа гэж шүү. За хүргэлтийн утас 77 77 30 30 77 77 30 30. За тэгээд та Burger King цэгмэн гэдээ бас орж болно тийм ээ. За ингээд нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар дэлхийн стандартыг Монгол ураатай Burger King хамтран ажиллаж байна баярлалаа. За дараагийнх нь сайн байна уу нэр нуцлаад өгөөрэй гинэ. Саяхан би нэг найзтайгаа гадуур алхаал явж байтал өөдөөс ирж байгаа нэг эрэхтэй зандаа ахта нилээн адилхан харагдлаа болоос. Би ч шууд харангуудаа хажууд яваа найзаасаа энэ зандаа ах мөн үү гэж асуудал найз гэж гайхчихэд. Тэгэл яг төхөж ирээл зүрхт нь сайн харсан чинь сахал царай энтер нилээн төстэй боловч зандаа ах биш ээ. Тэгэл найзаасаа чи 88.3 радиог сонсдгоо гэж асуусан чинь хайлт мэддэг ер нь их сонсдгоо л гэж байна. Тэгэхээр нь би бид радиог баян сонсд юм тэдний зандах хүүгээ төтлөгч ажилтдаг байсан. Саяны ахыг тэр ах байна гэж харлаа гэсэн чинь найз би чинь чамаг хүний гаднаас нь хараад зандын хараад зандын энтрийг мэддэг болчихсон юм байна гэж бодлоо штэ гэж тухайн үед нэг их бодоогүй ч одоо бодгонээ зандаа өөрөө дандаа нэрээ ярьж инээдэг байсан санаанд ороод нэрэл хамгийн залуулаг нэртэй байна гэж бодлоо штэ. Зандаа эдэж Монгол хамгийн худлаа нэртэй нэг хэдэн хүн л бай. Нэгдүгээр зандаа байгаа, хоёрдугаарт 3 охин байгаа. Унтаа сэрэг занднараа. Тий. Энэ дүр бол Монголд хамгийн худалч хүмүүс. За, данзан жаргал сайхан гэдэг сонсогч. Завтай байхдаа бичья та нартаа. 16 жилийн өмнө хөгжөөнтэй зүйлээ. 3 дахь хүүхдээ баг 10 жилийн дараа төрүүлжээ. 4 сартаа байхдаа ханаа түрээ сүрхий сандраглаа. Аав ирээд адууны махаар оролт хийлээ. Сайн гин. Ерөнхийдөө шар царайтай юм л та манай хүүхэд. Хүүхдээ муу болохоор 2 шин унтсангүй. Оролт хийгээд өглөө нөгөө хүүхэд маань үд дунд болтол нам гүм ойлгохгүй байна. Би хацар руу зөөлөх алгатлаа байдгүй. Цээж нь хөнгөнөөд өсөн чи бүр нам шүү. Нөхөрлөгөө хашгараад хашаанд байгаа бүх хүнийг нэр усыг нь холио дуудлаа. Төрсөн дүү машинтай байж таарад имлэг явлаа. Яарсан хүмүүс ээж аав нь хүүг аваад ороод ирлээ гэж байна. Үхтлээ ээж байлаа. Хэлгч юм биш. Ийм ч асуулаа хүүхдийн нэрлэж байна. Би шоконд орчихсон. Нэр орж ирдгвэ. Улаана гэж дууддаг байсан болохоор улаана гэлээ. Ахаад ихчээ өөрийн нэр нь гэж байна. Жаргал гэд хэлчихлээ. Нөгөө юм чинь совлогчаа дуудаад ээжийг нь тэр парнаас хүлчих гэж авч байна. Би чинь тэрүүгээр нэг миний хүүхд амьдуу гэж хашгирав. Гэтэл совлогч та юм бай та чинь сэтгцэн өвчтэй юм өгч байна. Хүүгээ аав нь хар гэд бөөн сүр зарлаа тэр хаваа. Гэхдээ эмч үзээд хатгаач алга таны хүүхд зүгээр байна гэж шүү. Хүүгээ дажгүй гэж дуулах зураа ухоороод харсан чинь өрөөсөн талдаа гадсан өсгийтэй гутал нөгөө талдаа бурээд гутал өмснөө гэрээ халаад нөмөрсөн. Тэр чигээрээ тэрэн дээрээ шууд богино хүрдэг өмссөн юм байна. Сая нэг сэхээ ороод нөхөртөө хэлбэл чамайг орилохоор чи би ичээд үхэх шахлаа гэж. Совлогч имэгтэй хүлээсээр та одоо таймширна хүүч нь хатгаач алга харин та өөрөө хэд хоног имчилгээ хийлгээрэй гэж авсан. Цаана үлдсэн эмч совлогч хоёрын яриаг сонсох нэ. Энэ хүүхэн яаж ийм хөөрхөн хүүхэд сайхан нөхөртэй байна гэж үлдсэн. Сандарсан хүн хөөрхөн юм галзуугийн имлгээ соргосон айтал харагдсан баг. Бид хоёр бөө инээдэн байрч илээ. Нөхөр маань дараа найзуудаа ярьж илгээ өгчлээ инээсээ л гэж. Яа тэгтээ тэгээд хүүхд төвчгөр чи ерөөсөө угаасаа ухаан авчихсан та тий. Тэгээд амар. Манай эгч хүүхд нэг ээрдэг байхгүй. Тэгээ ээр хэрэг цаник хүрчдэг. Гэл гадаа нөхөр хөргөн битээр ингээ мад рөөжсэн чил хүчтэй. Хүүхдээ шууд ингээл тэрэл гараад. Тэрэл гарч ирээд нөхөрлөг шидчих. Үнлээ. Зүгээр ингээд амар холоос маа гэл ингээл хүүхч өгчлээ. Ямар амар юм бэ? Тэгвэл нөхөр нь тэрж яваад амраар гэл нэг үлэн гутал гэл өвлөд амж байгаа ч. Йоо, тэгтээ тэгэж ээрж үлдэг хүүхдээ амар тий. Тэгэл ээрж иснээр царайн цэллийсэн гөх болол. Ээрж үлдэг хүн тэгээ нөгөө амар ингээд гамсгаагаа татаж хурхирдаг байхгүй амар заяа.
Сайн байна уу? Анх удаа бичиж байгаамаа. Нэрийг минь нууцлаад өгөөрэй гинэ. За түүхээ эхлэе. 2005 онд 10 жилээ төгсдөг жил ангиараа ангийн багштайгаа бүгд хид хидийн шил арих. За бас даруулга аваад Монгол шилтгэнд 2 гэр түрээслээ орлоо. Эрт очсон болохоор дулаахан. Тэгээд бүгд голын цаана гарцгаая тэнд суугаад зүгээр юм байна гэцгээж нэгнээсээ хөтөлцөөд гарцгаах болов. Би гэдэг хүн 2 гартаа нэг шил арих байсан болохоор хөтөлцөж гарах боломж байсангүй. Уус гүйхэн байсан болохоор багган халамцуу би өөрөө гарчнаа л гэж зүтгэсэн. Тэгтэл юу өөрөө голын цаад эрт гарах хүл алдаад урсаж эхлэв. Урсахтаа 2 гартаа байрсан нөгөө юмаа тавихгүй гэж юм. Уснаас толгой нэг гар 2 гараас харуулцуулан байлаа. Тэгтэл ангийн нэг найз ус руу үсрээд над руу сэлээд ирж байна. За нэг аврагдлаа та гэж бодчихсэн чинь миний 2 гарт байсан нөгөө 2 ямиг авчгаад буцаад ирж байгаа юм уу? Носон дарцгаж байна. Тэгээ яага мэдгүй байж байтал ангийн маань жаахан томгон биетээ бараг ширээний найз өхөө уснаас намайг аварсан шүү дээ. Яа. Нэр гол юм аваад явчихсан. Яа, үхлээш таригнаас ч. Яа, нэрээ нудлсан сонсогч гинэ. За. 2000-ад оны үед юм уу да. Өвөл байлаа. Хичээлээ пялчаад гэртээ орохоос айгаад эгчиндээ очиж хоол олж идэх санаатай тийш зорвоо. Манай хүргээ ах их гэрт амьдэрдэг байсан юм. Хаалгыг нь татаал ороод цаснд гэлбэж цохорсон үдээ дасгах гэж хэсэг болоод хартал орныхоо урд шалан дээр хүргээ ах дээшээ хараад эгч дээр нь мордоод яг эд ажлынхаа үед байсан санаж. Яана. Над руу атак гацчихваа. Би бас тэр хоёрыг хараад араа шок. Бурхан минь кинон дээр л хүн үнсэлцгээ доошоо хардаг байсан. Хүмүүжлтэй би чинь яагаа мэдгүй хэсэг зогсноо. Галын хажууд байх жижиг сандал дээр өөр юм бодлого доошоо араасуулаа. Хичнээн жуудсан бүүмэд хүргээ хоолоо гацснаа. Ахын дуу гарч вэ. Би тэр хувцас өмсөдий гэдэг. Би жоохон энийг хүлээж исэн шиг угсгийж гараад гүйчихсэн. Хэдэн сар би энийг харж чадлагүй байсаар цагаан сараар аргагүй ихэд дуулдсан шүү дээ. Хүн бантагчсан муухай юм байлээ шүү л гин. Яа. Ямар амар хэрэг вэ нэрээ. За, заавнахан чи яасыг ахтар нэрээ нууцлж ирдэг. Дахиад нэрээ нууцлсан сонсож гинэ. Манай ажил дээр гутлын компаниас хүн ирж гутлын хэмжээ аавна гэж яана л гэж байна. Би ч гараад бүгдийг нь лекцийн зааланд оруулж суулгаад бэлэн болчоод даргыг дуудлаа. За бэ дарга орж ирээд дамжаанд суралцах хугацаанд дагаж мөрдөх зарчмын зүйлсээ ярьж байгаа л сонсогч нар үсээ засуулаагүй байна гэж баахан үргэлтлээ. Тэдний дундуур явж үсний засалт ийм байхгүй, хумс ийм байхгүй гэж явж байтал лекцийн заалны хамгийн байна. Корея стилтэй их үстэй нэг залуу сууж яхан тэр. Бэ дарга очиод чи ийм үстэй сурахгүй шүү гэтэл нөгөө залуу бэ дарга руу их муухай харсан чи тэрээр өөрөөрөө яваад хайч аваад ирэхээр би яваад хайч аваад ирлээ. Тэгсэн чинь бэ дарга хайч авч нөгөө муухай харсан залуу руу очиод үснээс нь татаад хайшлах гэтэл нөгөө залуу аха гэд юм хэлгэтэл бэ дарга дуугай чи би чиний ах уу гээл нэг хайчлтал нөгөө залуу бэ дарга руу муухай хартал чи муухай хараад байна уу гээл үснээс нь дахиад нэг хайчлтал нөгөө залуу дарга тандаа аха би гутлын хэмжээ авах гэж ирсэн компани Яна. Тэгсэн байтар уучлаарай миний доо гэж хэлжээд тажигын нэг гүүгээд гараа явчихсан. Нөгөө лекцийн залаар дүүр би араас нь яваад очтол наадуулаа тараа гэж үү. Тэгээ 2 хоногийн дараа нөгөө гутлын компани залуу үсээ хосуулаад халзан толгойлчихсан. Бэ даргын өрөөнд орж ирээд аха та эхнэрт маань уучлаад хэлээд өгөөш тэхгүй бол эхнэр маань надад идэхгүй цагаан сар болох гэж байхад хоригдол шиг халзан толгойлчиход гэж загнаад байна гэсээр орж ирж илээ. Ийм нэг хөвчөртэй зүйл болж ирж илээ гинэ. Энд тэ бааварта дараагүй тий. Ажилчнаа нь байсан ч гэсэн үс мүсийг хайчилж энтер тий. Би одоо чиний ягаавсыг хайчих. Дугай чи. Чин бүтэн 40-ыг амарч ир дугай чи. Би тэгээ үсээ усалцсан явж байгаа тий. За анхны пост гинэ. За нэр хаягчгүй. За түүхнийг зүудэндээ ярддаг пост уншаад нэг явдал санаанд орлоо. Хэдэн жилийн өмнө хамаатны ахын төдөө хонохоор очлоо. Ах 2 хүүхэдтэй надаас 5 6 дүү бах. Нэрийг нь хэлээд явах. Томыг нь А, багыг нь Б гэвэл амар бах. За тэгэл хол замд ядарсныг хэлэхүүд хэднийх ч эрт унтдаг айл юм. Гэтэл шөнө нь Б нь Агаа дуудаж байна.
Ах нь уг нь унтаад ах юм. Би хөөй хүүрээ энэ 5 ширээ автобус мөн үл гэж байна. Биш дараагийнх нь баха. Дагаад яв хүүрээ төөрч хүүр чинь. Хүнээр зүвтэлж олно да. Гэтэ ПВ-дээ хариулж зүвтэл гэж өстой бодоагүй л гэж. Хоорондоо ярьж интернет. За түүх 2. Би баг багта дэндүү чилчээ олон юм яриад өөрөө тэрэндээ ороогдох хүүхэд байлаа. Тэгээд ээж маань нууц хаах юмгүй хамаатнуудаар нэг тараагаа ичнэ. Тэрнээс нь болж би 18 жил хамаатнуудынхаа илгийг авсан явдлуудаа эмчилж байна. Одоо бодоход би 5 6 настай байсан шиг санагдана. Өвөө тухайн үед Монголд ховор байсан Hammer H2 гэдэг машин авлаа да. Миний тэр машин тайртай гэж. Гэтэл нэг өдөр өвөө маань тухайн үед 45 хавцаал байсан баг. Өвөө нь өгөхөөрөө хүүдээ машинаа өгнө л гэл. Би хамгийн том анхныхын зээ учраас эмээ өвөөгийн хайр байсан юм. Өвөөг тэгж хэлэхэд нь би нэг л бодоод суугаад байсан гэсэн. Хуруугаараа тоолоод л тэгсэн ээж чи яагаад байгаа юм гэхэд нь би өвөө та хизээ өгөх юм гэж асуусан гэсэн. Гэхдээ манай өвөө тэр машинаа зарсан л та. Гэтэ бас амьд байгаа л та. Жиж 6 наснаас битүү англиар ярьдаг орчинд өсөж сурсан болохоор монголоор буруу бичсэн зүйлээ ойлгож өршөөгөөрэй. Энэ явбал ахаад гой зүйлс зөндөө бичнэ гинэ. Яа тэр үеийнх нь өвөөтэй одоо надад ч гэсэн байна. Би ч бас ягаа өстө цогтг юм шүү. Имэ та хизээ өгөхгүй гэж асуугана шүү дээ надаас одоо. Имэн өгөхгүй ягаа өсөө өгнө. За энэ үрээд 2024 оны 4-р сарын 1-ний даваа гарагийн үдээ хачир нэвтрүүлэг радиогийн 3-р студиэс үрчитлээ Мишэ их сураатаагаар шууд түрээд өндөрлөж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар дэлхийн стандартыг Монгол ураатай Burger King за мөн Монбет авцалгын төв хамтран ажиллаа баярлаа. Баярлалаа мөгөө. За баярлалаа. За өргөдөл ихэм сонсогчдаа цагрын ихэнд явдаг радио медиагийн үлээ авч сонсдээ дараа. За өнөөдрөөс эхлээд 400-ийн шугаа нэвтрүүлэг маань 12 цаг 10 минутаас та бүхэнд шууд хүрэх болно. За хашмууг нэвтрүүлэг маань орой 18 цаг 10 минутаас хүрэхээр болсон байгаа тийм ээ. За ингээд 400-ийн шугаа нэвтрүүлгийн шинэхэн дугаарыг хүлээ авч үзэж сонсоорой. За өнөөдөр инээдмийн баяр бүгдээрээ өрчитлээ Мишэ баярлаа. За баярлалаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Монбет авцэлбэгийн төв. Мэдээлэл авахутас 70 55 77 70 55 77. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч дэлхийн стандартыг Монголд Burger King. Үдийн хачир нэвтрүүлэг Дэлхийн монголчуудын эмжэл радио 88.3